Самцно. Бид нар тагийн бичлэгээр биелэгдэшгүй даалгавар зурлын тухай сонирхолтой баримтууд. Тэр дундаа тус кино бүтээхийн тулд киноорон бүтээлчд хэрхэн ажиллаж, жүжигчин Том Круз хэрхэн хүнд хэцүү зураг авалтуудыг өөрийн биеэр гүйцэтгэсэн гэх мэт зүйлсийг бүр гэр бэлтгэлээ. Бид энэхүү бичлэгээ Лүг ТВ-тэй хамтран бэлтгэж байгааг хэлэхэд таатай байна. Энэхүү бичлэгийг бүтээхэд туслалцаа үзүүлсэн Лүг ТВ-тэй баярлалаа. Гиснес Лүг ТВ-ийн премиум вакцин хэрэглэгч нартай зориулсан Лүг & Travel урагшууллыг зарласан байна. Та бүхэн Лүг & Travel урагшууллалд оролцохын тулд 5 сарын 5-аас 6 сарын 30-ны дуустал хугацаанд ердөө премиум вакцаа идэвхжүүлээд болов. Супер бэлгийн эзэд нь хосороо Вьетнам руу аялах эрхийн эзэн болох бөгөөд нийт 3 адстан буюу 3 хос тодруулах юм байна шүү. Та бүхэн урагшууллалтаа идэвхтэй оролцоорой. Та бүхэн бидэнтэй хамтуугаарай. Бид анги болгоноос Том Крузийн өөрийн биеэр гүйцэтгсэн үзүүлбэр тусбар нэгийг мөн тухайн киноны хамгийн гайхалтай шот тусбар нэгийг сонгон авлаа. Жүжигчин Том Круз бол орлон тоглогч бараг хэрэгэлдэггүй Холливуудын цөөн жүжигчдийн нэг үлээ. 1996 онд найруулагч Брайан Де Палмагийн найруулсан тус киноны нэгдүгээр анги маш их амжилтыг үзүүлсэн билээ. Тухайлбал 80 сая доллараар бүтэж 460 сая долларыг олсон нь гаргасан зарлаа даруй 5 дахин нугалж олсон гэсэн үг юм. Тийхүү энэхүү их амжилт нь тус киноны дараагийн ангиудыг хийх болсон шалтгаан байв. Киноны 1-р ангийн хальт харуул ердийн нэг нь тагнуултай киномит боловч хамгийн ачрахалтай нь хэр барагтай бундуу гардаггүй гэдгээрээ онцлогтой. Тэгэхээр тус кино сонирхолтой болгохын тулд ямар ч бундуу ашиглах шаардлага байгаагүй гэдэг. Учир нь киног Том Крузийн гайхалтай үзүүлбэр бодит зураг авалтуудаар харуулахад илүү их анхаарсан байв. Тус кино нь та бидний харж буй энэхүү зураглалаараа хамгийн их алдарсан билээ. Тэгвэл үнэндээ тус киноны хамгийн алдартай үзэгдэл нь энэхүү хэсэг гэн шүү. Харахад ердөө нэгэн загасны аквариум хагарч байгаа хэсэг мэт боловч бүгд бүтэн 16 тонн усыг тэслэн урсгаж байгаа хэсэг ажээ. 16 тонн усыг дахин дахин урсгах мэдээж боломжгүй учраас зураг авалтыг ердөөл ганцхан удаагийн зураг авалтаар л дуусгах хэрэгтэй байв. Мөн түүнчлэн тус хэсэгт орлон тоглогч ашиглах гэж байсан боловч кино найруулагч бодлоо өөрчилжээ. Учир нь энэхүү хэсгийг удаашруулсан бичлэгээр харуулах шаардлагатай байсан тул хэрэв орлон тоглогч ашиглавал нүүр царай нь анзаарахтаар байв. Тиймээс найруулагч Брайан Де Палма жүжигчин Том Круз өөрийн биеэр тоглохыг шаарджээ. Том Крузийн хувь бүхий л хэсгүүдийг өөрөө тоглож байх замыг сонгосон байна. Ерөнхийдөө Том Круз биелэгдэшгүй даалгавар киноны зураг авалтыг өөрийн биеэр бүтээж эхэлсэн түүх эндээс эхлэлтэй хэмээн үздэг. Харин Том Крузийн орлон тоглогчийг аквариум хагарахад хол үсэрч байгаа хүний дүр тоглуулжээ. 1-р анги дээрх жүжигчин Том Крузийн гүйцэтгсэн бодит зураг авалтын топ нь энэ байсан бол харин тус киноны хамгийн өргөл хэсэг нь маш хурдтай явж буй галт тэрэгэн дээрх үзэгдэл байв. Сонирхолтой нь тус хэсэгт ямар нэгэн буунд элдв яриа байхгүй тун чимээ багтайхан тулаан өрөндөг. Галт тэрэгнээс зүүгдсэн нисдэг тэрэг түнэлэр арай гэж багтан орж. Мөн эсрэг талаас галт тэрэг ирэхэд Том Круз амжирч дээшээ гардаг гих мэт хэсэг нь үзэгчдийг маш их түшээж оргидог билээ. Биелэгдэшгүй даалгавар киноны 2-р анги 2000 он Джон Ву найруулж байжээ. 2-р ангийн хувь 120 сая доллараар бүтэж 550 сая долларыг олж бараг л өмнөх амжилтад давтсан гэхэд болно. Хамгийн сонирхолтой нь Джон Ву найруулж киноны дунд хэсгүүдэд дэндүүх slow motion ашигласнаас болоод киноны нийт хугацаанд бүр 3 цаг 30 минут хүрсэн гэдэг. Мэдээж 3 цаг 30 минутын кино гэвэл хүмүүсийг уйдах магадлалтай байсан учраас киноны ивлүүлгийг дахин хурангуйлснаар 2 цаг дотор арай гэж багтаажээ. Тус ангийг хальтаарахад тиймч гайхалтай харагддгүй. Гэвч та бүхэн киног бүтээж байх явцыг нь мэдвэл шагшин багтаж үзэхээс аргагүй байдал орох болов уу? Тухайлбал тус киноны хамгийн сүүлийн тулаан дээр эсрэг дүрийн барьж буй хутга нь Том Крузийн нүдтэй ертөө 1 см хүрхгүй зайд тулдаг хэсэг юм. Ердөө 2 секундын шот мэт боловч тус шотонд ямар нэгэн тусгай эффект огт ороогүй. Боддоор зураг авалт хийсэн хэсэг гэн шүү. Утганы хувьд хэрв хиймэл хутга ашигласан тохиолдолд камерт дэндүү ойрхон харагдах байсан тул ийхүү жинхэнэ хутгийг ашиглажээ. За ер нь урамчдах байсан ч энэ нь шоох үзүүртэй зүйл учраас жүжигчин Том Крузийн нүдийг соглох хангалттай аюултай байв.
Тэд зураг авалтыг хийхийн тулд нүд болон хутганы зайг мэдрэхийн тулд маш олон удаагийн оролцлыг хийжээ. Хамгийн анх эхлээд нэлээд хол зайнаас хутгийг барьж эхэлж байгаад дараа дараагийн оролцлогоо зайг бага багаар ойртуулснаар эцэстээ Том Крузийн санаачлагаар хутгийг нүднээс өртөө 1 см зайд барьхаар болсон гэдэг. Хоёрдугаар ангидэрэг жүжигчин Том Крузийн хөвцөтгсөн бодит зураг авалтын топ нь энэ байсан бол харин тус киноны хамгийн гол оргил хэсэг нь энэ хүү моциклийн хөөцөлтөө байв. Маш хурдтай яваа моциклийг нэг гараараа жолоодонго буудаж байгаа хэсэг нь түүний хичнээсээ моцикл үндгийг илтгсэн хэрэг байв. Мөн түүнчлэн моциклийн урд уган дээрээ 360 эргэнгээ буудаж мөн дугуйн урал дээр үүсгэсэн утаагаар байснуудаа төөрөгдүүлж араасаа мөргүүлсэн ч гэсэн давхингаа дрифт хийж моциклос бүн өөрийгөө халгалж байгаа гих мэт хэсгүүд нь үнэхээр тулааны үеэр моциклийг хэрхэн ашиглах тухай бүхэл боломжийг харуулсан бид санагдна. Биелэгдэшгүй даалгавар киноны 3 дугаар ангийг 2006 онд Дэвид Финчер найруулж найруулан бүтээжээ. Киноны 2 дугаар анги амжилттай байсан тул тэрээр хийж байгаа зүйлсээ хойш тавив. Шууд 3 дугаар ангийг бүтээх ажил ханцуу шамлан орсон гэдэг. Үнэн дээр Дэвид Финчер найруулж өөр кинон дээр ажиллаж байсан бол нөгөө тал жүжигчин Том Круз ч мөн адил өөр кинон тоглоод тун завгүй байв. Киноны зардал $150 сая болж тухайн жилдээ өндөр өртөгтэй бүтээгдсэн кинонуудын тоон аль биесээр орж байжээ. Гэвч өмнөх хоёр ангийнхаа амжилтыг давтаж чадалгүй зардлаа 3 хүрэхгүй дахин нугалж олжээ. Сонноос 3 дугаар ангитэр үзэгчдээ гайхшруулж өргсөн нэгэн зүйл бол туулайн хүл хинээх үг байв. Тэгвэл киногийг бүтээж байх үеэр Европын орнуудад туулайны хөлөөр хийсэн түлхүүрний оосор шууган дэгдэж байжээ. Энэхүү түлхүүрний оосор мэдээж кинотой ямар ч холбоогүй боловч кинон дээр туулайн хүл хинээх үг бараг 30 гаруй удаа давтагдан хилэгдсэн байв. 3 дугаар ангийн хувь тулаан төвцөгдөл нэлээд бага боловч энэхүү ангийг чимсэн хамгийн оргил хэсэг нь энэхүү өндөр байшин дээрээс үсэрч буй хэсэг байв. Ямар ч туслах хүнгүй, ямар ч зурх зүйлгүй хэрнээ өндөр байшин дээгүүр гулсангай дайснуудаа алдалгүй буудаж байгаа гих мэт үзэгдлүүд нь зөвхөн киноны гол дүрийг л хийж чадах зүйл билээ. Цаашлаад хэдий шүхрээ задалсан боловч дэндүү салхи багтаа намхан газраас шүхрээ дэлгэснээс болоод хөөрч чадалгүй арай гэж гэрлийн шон дээрээс зүгдэж амт мэд гарна. Эцэстээ өөдөөсний ирэх ачааны машинаас бултаж машин замаар өнхрөх туулааны хөлний араас эр зоригтойгоор гүйж буй хэсэг гих мэт. Эдгээр бүхэл үзэгдлүүд нь ямар ч эсрэг дүр байхгүй байсан ч гол дүр хэрхэн үзэгчдэг уйдаалгүй түгшээж болохгүй гэдгийг гайхалтай харуулсан мэт санагдна. Биелэгдэшгүй даалгавар киноны 4-р анги Ghost Protocol хэмээх нэрээр гарсан бөгөөд энэ нь киноны 7-р анги болохыг зарлалгүй өөр нэртэйгээр бийтан гарсан анхны анги байв. Ghost Protocol-ыг Тексарын гайхамшигт гэр бүл киног найруулсан Брэд найруулагч найруулжээ. Тус найруулагчийн хувь тун их зориг гарган өмнөх ангитай адил $150 сая зардлыг гаргуулж өмнөх ангийн алтайг давталгүйгээр зардлаа бараг 5 $700 сая ашгийг олж Биелэгдэшгүй даалгавар цувралын хамгийн их ашиг орлогыг олсон ангийг бүтээж чаджээ. Сонноос кинон Том Крузээс гадна Джереми Реннер тоглосон байв. Үнэн дээр Джереми Реннерийн дүр нь Том Крузийг кинонд үргэлжлүүлэн тоглох боломжгүй болсон гэх сургаар түүний оронд гаргаж ирэх гэж байсан шинэ гол дүр байжээ. Гэвч Том Круз кинонд эргэн тоглохоор болж найруулагч Брэд эцэстээ Том Круз болон Джереми Реннер нарыг хоёуланг нь хамтдан тоглуулах завшаанч гаржээ. Гэснээс жүжигчин Джереми Реннерийн хувь энэ нь анхны тохиолдол биш бөгөөд 2012 онд бүтээгдсэн Джейсон Борн цуврал дээр тэрээр жүжигчин Мэтт Дэймоны оронд гол дүрийн үүргийг хариуцсан тоглжээ. Гэсэн ч кино амжилт муутай байсан тул 2016 онд бүтээгдсэн Джейсон Борн цуврал дээр жүжигчин Мэтт Дэймон өөрийн биеэр тоглосон гэдэг. 4-р анги дээр хамгийн оргил хэсгүүд нь гадаргуу дээр зуурч чаддаг бэлэг өмсөн өндөрт авирдаг хэсэг билээ. Цаашлаад гол дүрийн өрөөсөн нэг бэлийн эвдэрч мөн байж боломгүй үсрэлтийг хийж үзэгдэх орчингүй газар машинд мөргүүлж машин дайруулах шахам амд үлдэж дайсантайгаа хаалцдуулж эцсээ нэгэнт хөөрсөн цөмийн бүгдий амжилт зогсоохын тулд машиндаа эгц доош унаж байгаа гих мэт хэсгүүд нь тус киного гайхалтай чимж өгсөн байдаг. Биелэгдэшгүй даалгавар киноны 5 дугаар ангийг 2015 онд Кристофер Мэкварийн найруулагч Rogue Nation нэртэйгээр бүтээжээ.
Тус ангийн хувь 4-р ангийнхаа амжилтын яг ижилхнэр давтжээ. 150 сая доллараар бүтэж 680 сая доллар олсон энэхүү бүтээл нь хэдийн хамгийн их ашиг орлогыг олсон анги биш боловч өмнөх 4 ангиудаас хамгийн их сайн үнэлгээг авсан юм. Тэнхүү Кристофер Мэкварийн найруулагч 6-р ангийг найруулахаар болж Биелэгдэшгүй даалгавар киноны 2 ангийг бүтээсэн анхны найруулагч болж байв. Кинонд жүжигчин Том Круз бүхий л машины үзэгдлүүдийг өөрийн биеэр гүйцэтгэжээ. Бүхий л аюултай үзэгдлүүдийг өөрийн биеэр гүйцэтгэдэг түүний хувьд энэ удаагийн даваа нь маш хурдтай явж буй онгоцноос ямар ч бэхлэлгээгүй зүгдэх даалгавар байв. Том Крузийн хувьд хамгийн хэцүү зүйл нь хэдэн зуун километрийн хурдтай онгоцны зүсэж буй салхины өөдөөс нүдэ нээх байсан гэдэг. Тэнхүү 2 дахь орлогоос эхлэн тусгай нүдний линзийг зөөж байж зураг авалтыг хийсэн гэжээ. Тэрээр 200 км хурдтай явж буй онгоцноос зүгдэн 1 км хагас цаг амжилттай туулсан байна. Жүжигчин Том Круз найруулагчийн багтайгаа ярилцсаны дүнд даруй 8 удаагийн орлогыг хийсэн гэд бодохоор маш гайхалтай санагдана. 5-р анги дээр хамгийн оргил хэсгүүдийн нэг нь энхүү машины хөөцөлдөөн байв. Сонноос Том Крузийн машин жолоодох чадвар ямар ч орлон тоглогчоос дутгааргүй өндөр учраас орлон тоглогчийн шаардлага гардаггүй гэн шүү. Тухайлбал машин эргэх боломжгүй шахуу давчуу зайн дрифт хийж ухарсан чигээрээ агаарт өөрн нисэх гихмэд хэсгүүд дээр жүжигчин Том Крузийн төрх тодоос тод харагдана. Биелэгдэшгүй даалгавар киноны 6-р анги болох Fallout нь 2018 онд бүтээгджээ. Яг өмнө хэлсэнчлэн 5-р ангийг найруулан ихээхэн амжилтыг үзүүлсэн Кристофер Мэкварийн найруулагч дахин ажиллажээ. Тус кино 178 сая доллараар бүтэж 791 сая долларыг олжээ. Мөн л гаргасан зардлаа бараг 5 дахин нугалж олсон байна. Өмнөх анги дээр Том Круз машины үзэгдлүүдийг өөрийн биеэр гүйцэтгэн үзэгчдийг алмааруулсан бол энэ удаад моциклийн хөдөлгөөний хэсгийг мөн л өөрийн биеэр хийж гүйцэтгэжээ. Бид энэхүү бичлэгээ Лүг ТВ-тэй хамтран бэлтгэж байгааг хэлэхэд таатай байна. Энэхүү бичлэгийг бүтээхэд туслалцаа үзүүлсэн Лүг ТВ-тэй баярлалаа. Гиснээс Лүг ТВ-ийн премиум вакцин хэрэглэгч нартай зориулсан Лүг энд Трэвел урамшууллыг зарласан байна. Та бүхэн Лүг энд Трэвел урамшууллалд оролцохын тулд 5 сарын 5-аас 6 сарын 30-ны дуустал хугацаанд ердөө премиум вакцаа идэвхжүүлээд л болов. Супер бэлгийн эзэд нь хосороо Вьетнам руу аялах эрхийн эзэн болох бөгөөд нийт 3 адстан буюу 3 хос тодруулах юм байна шүү. Та бүхэн урамшуултаа идэвхтэй оролцоорой. Бидний бэлтгэсэн энэ удаагийн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.